Би юу вэ гэдэг нэртэй тэмцээн эхлэх юм байна. Тэгээд бид гурвын дээр юу ч байж магадгүй юмнууд тавьсан байгаа. Ч байж магадгүй л юм. Тэгээд өгсөн хинт нь задгай сэтг гэсэн. Тэгэхээр задгай сэтг шүү заяа. Задгай пик байж магадгүй. За, тэгээ хэнээс эхлэх юм? Яах юм? Шүдэх юм. Уруудах юм уу? Уруудаад л 1 2 3 шүү дээ. За. Өө, энэ харагдсан сая. За. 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 1 2 3. За. Окей. За, ихгүй. За, 90 секунд бид нүү. За. За. Би бэлтээ зүйлөө. Тийм. Тийм үгүй. Я. Тийм би. За, тийм ээ тийм. За. Аа, хүмүүс намайг өдөр тутамд ашигладаг. Байн өдөр Тийм. тийм. Хүмүүс намайг өглөө ашигладаг. Тийм. Өдөр ашигладаг. Тийм. Орой ашигладаг. Аа, хүмүүс намайг алхаж байхдаа ингээд зүгээр ингээд байнга ашиглаж идэв, ингээд алхаж байхад малхаж байхад тий. Би хувцас уу? Үгүй. Би ямар нэгэн байдлаар электрон девайс уу? Тийм. Би утас уу? Үгүй. Би нүдний шил үү? Үгүй. Би ухаалаг Apple Watch уу? Үгүй. Би Apple Watch гэснээ ингэж. Би Apple Watch уу? Секунд нэг үгүй л шүү. Чамд одоо байна уу? Байхгүй. Үгүй. Энд ирэхдээ чамд байсан уу? Үгүй. Аа, би цахилгаан бороох. Үгүй, цахилгаан. Цэнэгэлдэг үү би өөрийгөө? Өөрийгөө жоохон ер нь намайг цэнэгэлдэг үү? Тийм үгүй. Цэнэгэлдэггүй ч байж магадгүй те. Нарны хураагууртай тийм Тийм электрон бараа юм уу те? Тийм. Аль нь байж болно. Би хүн гэм тэгэд ашигладаг уу? Үгүй. Гэхдээ зарим тохиолдолд бас тийм байж магадгүй. Тэгтээ үгүй. Үгүй. Би ухаалаг одоо сүүлийн үед гарч ирсэн шинэ Үгүй. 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 Дээр үед байсан уу? Тийм. Би бас 90 онд байсан уу? Тийм. Окей. 25 секунд бас удаан биш үү? Аа, Шургасаар байгаа байхгүй шүү. За, хувилбар байна уу? Зүгээр. Хувилбар Харин одоо би ийм юм байна гэх нэг хувилбар байна уу? Байхгүй юм байна уу? Одоо би илүү. Тийм. Би эд зүйл үү? Үгүй. Би хийсвэр юм уу? Тийм үгүй. Тийм үгүй. Намайг хүн зохиодог. Хийсвэр. Тийм. Намайг хүн зохиодог уу? Тийм. Аа, би урлагийнх уу? Урлагтай холбоотой. Үгүй. Намайг эрэгтэй хүмүүс ихэвчлэн ашигладаг уу? Мэдэхгүй шүү дээ. Одоо хийсвэр зүйл ямар юу хийсвэр гэчихээр юу юм? Нэр юмгүй л ашигладаг дөө. Тийм. Би байгальтай холбоотой юм уу? Үгүй. Үгүй. Би хүний төсөөллийн зүйл юм уу? Үгүй. Тийм. За, үгүй. Тийм Яах биш. Тийм тийм биш ээ. Үгүй тийм үгүй тийм. Үгүй. Тийм үгүй. Хийсвэр зүйл би агаар юм уу? Үгүй. Би ус юм уу? Үгүй. Үгүй, ус ч яхаа. Байгальтай холбоотой шүү дээ. Задгай сэдэг. Хийсвэрээ. Тэгээ наа хүн зохиодог те. Хүн зохиодог шүү дээ. Хүн зохиодог уу? Зохиодог. Аа, би тэгээ кино юм уу? Үгүй. Би урлагийн юм биш шүү дээ. Урлагийн юм уу? Урлагийн юм биш. Хүн зохиодог хийсвэрээ. Би шашин юм уу? Үгүй. За, хувилбар байхгүй. За, дараагийн. За, шууд цаг нь явсан. За, би бодиттой юу? Гарт баригдах уу би? Үгүй. Үгүй юу? За, байгальтай холбоотой юу? Үгүй. Үгүй. Арилжаатай холбоотой юу? Тийм. Тийм үгүй. Тийм Тийм үгүй. үгүй. За, арилжаатай холбоотой тийм үгүй. За, арилжаач намайг өдөр тутамдаа ашигладаг уу? Үгүй. Үгүй. Арилжаа гэхэд заавал хэрэгтэй юу? Үгүй. Үгүй. Би дайн уу? Үгүй. Наад чинь ингээд шууд тархи эргүүлж чинь. За, яа, үргэлжлээрэй. Чам дээр бас ийм процесс болсон. Харин тийм. Би тийм үйл явц уу? Одоо ингээд хүмүүс ингэж намайг үйлдэж тэгж тэр үйл явцаас гарч ирдэг үү? Тийм шүү дээ. Тийм. Тийм. За, бүр өөрийгөө төвлөнөөс. Би бол хүмүүс намайг хийдэг үйл явц гэж. Би хүний зохиодог за Хувилбар байна уу? Дараагийн риск саяны би сайт уу? Trading view. Үгүй. А, байнга хэрэг болно шүү дээ. За, нэг нэг хинт. Хүн болгон нэг нэг хинт хүн. Тэгэхээр би хоёр хинт авах гэсэн үг те. Үгүй яг ингээ хоёр хоёр хинт. За, тэгээ. За, тэгээд чиний хинт над дээр. За, наа чи ингэдэг заяа. Ингээд гэрт ч байж байдаг, хүнд ч байж байдаг. Аа, тийм шүү дээ. Сайн санал. За. Гэрт ч байж байдаг, хүнд ч байж байдаг. Ер нь л хаа сайгүй байж байдаг. За. Тийм. За, Тэмүүлэн хинт. Юу хөө? Юу гэж дээд хөө гэж. За. Чи ер нь л маш чухал зүйл. Маш чухал. Хүн төрөлхтөнд. Хүн төрөлхтөнд маш хэрэгтэй чухал. Балиар чадханы юм л хэл. За, тэгвэл 60 явуулахад бэлдье. За, 1 2 3 я. За. Явсан байгаа шүү дээ. Тэгээ би мэдээ. 53 52 гэж. Би чамд байна уу? Яг одоо бол байхгүй. Хэзээ байсан? Өглөө байсан юм уу? Байсан. Өнөөдөр өглөө юу? Би чихэвч юм уу юу? Үгүй. Чихэвч ч хүн төрөлхтөнд ямар. Чамд өглөө байж байгаа одоо байхгүй болсон юм уу? Тий. Хав дээр үлдээсэн юм уу чи? Үгүй. Хаана үлдээсэн? Аа. Гэртээ. Электрон бараа гэртээ үлдээс өглөө ашиглав. Би автомат шүдний сойз үг шээ. Үгүй. Намайг өглөө өдөр орой хэзээ ч ашиглаж болох юм уу те? Тийм. Намайг амар олон удаа ашиглаж болох өдөрт. Болно. Ашиглаад явж болох уу? Болно. Би фитнес үү? Үгүй. Фитнесийн гүйцэтгэх төхөөрөмж үү? Үгүй. Үгүй. Би хоол идэх зүйл үү? Би бэлээдэг үү? Үгүй. Би хөргөгч үү? Үгүй. Би хөлдөгч үү? Үгүй. Би үзэг үү? Үгүй. Fuck, юу вэ? Би power bank үү? Би батарей. Цаг болчихсон уу? За окей. Это ГГ. За хинтээ өгөөрэй. За чи энэ 7 хоногт хэрэггүй. Надад бол бид нарт ер нь хэрэггүй. Энэ 7 хоногт. Хэрвээ чамайг энэ 7 хоногт ашигласан бол лайл болох байсан. За хийд болсон 60 секунд ёо. Энэ 7 хоногт ашиглахгүй, энэ 7 хоногт ашигласан бол лайл болно. Сарын тэмдэг. Өмнөх асуултуудаа санаж байгаа хамгийн гол нь. Хийсвэрээ санаж шээ. Тав шинээр ихтэй. Хийсвэр хүн бүтээсэн юу лээ? За цаг боллоо. За. За миний хинт. Чи ер нь ойроос нэг ус гээд байж магадгүй дээ. Чи ойрцоо байж магадгүй хаа. Би юу? Яг би юу? Чамайг ер нь зарим нь мэднэ, зарим нь мэдэхгүй. Тэр ер нь тийм дээ. За цагийг нь явуулсаа. За хийсвэр гэдэг ч тий. За TP юм уу? А TP. Аа ёо. Намайг хүн бүтээсэн гэлөө. Тийм. Орчин үед ашигладаг уу? Одоо дээр үед ашиглаж байсан үү? 2000 оноос өмнө ашиглаж байсан үү? Тийм үгүй. Тийм үгүй л дээ. Ер нь бас нэг Гэрт барилдахгүй. Та хоёрт байна уу? Баг. Та хоёр ашигладаг уу? Ашиглах Ашиглах гэдэг үг чинь буруу байна. гэдгийг гэхдээ яг зөв утгаар нь ойлгоод тийм. Тийм. Гэхдээ маш цөөхөн удаа. Ашигла Та хоёр уудаг уу? Үгүй ээ. юу Намайг байгаа юм. Уудаг. За та хоёр амьсгал агаар магаар юм уу? Үгүй, үгүй гэж хүний бүтээсэн юм хийсвэр гэдэг тэгэхээр бүгдээрээ агаар гэж биш. Дуусна. Дуусаа. За за харах уу? Оо, кино үе штэ. Энэ өглөөний арилжааных би өглөө Аа би мэдээ бас. Тэгээ би бодсон. Тэгээд Боддгийн гэж. наа чин түрүүний хариулт чинь намайг эргэлзүүлсэн байхгүй юу? Энэ 7 хоногт намайг ашиглахгүй гээд. Энэ 7 хоногт ямар ч мэдээгүй шээ. Аа тэдний гараагүй шүү дээ. 7 хоногт байсан бол айл болсон. Гэхдээ зөвхөн энэ гурван мэдээ юм уу те? Үгүй зүгээр цэг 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 гэж. Гэхдээ ямар ч мэдээ байхгүй юм уу? Гурван хоттой бүр ямар ч ер нь бол бараг А би харин мэдээ юм уу гэж асуух гэсэн юм аа. Тэгээ яг энэ 7 хоногийн гутлан та 7 хоног за ямар нэгэн мэдээ байгаа гэж боддод. Яа чи зүгээр. Аймар төөрөлсөн байна. Гэхдээ зөв төөрөлсөн байна. Алдах юм байсан биш нэр асууч. Би тэр юм уу гэж хэлчихдэг л те. Аа энэ чинь 2000 он хэзээ гарсан бэл 2 ан 8 он. За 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 шийтгүүл. А тэгээ өгдөг мөгдөг юм а гэс гэс гэс. За баяр хүргэе. Зажлаа чи өө. Зажлаа. Зажлаа. Арай аймар нөө. Залгичаач. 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 Чамд над шиг гаргаж ирж хийх юм байгаа юм уу? Та хоёрыг харсан ч тэгтээ айчлаа. Аа. Нөө энэ ч бас гайгүй юм байна. Хэдүүлээ тэмцээн дээр шинэ нэг юм уламжлалт тогтооё заяа. Тэгээд энэ дараагийн контентэнд орох хүмүүсээ тухайн эхний контентэнд орсон хүмүүс нь уриад нэг нэгээр уриад тэгээд дараагийн контентэн дээр тэр хүн дээр одоо хэн юу вэ, би юу вэ, би хэн бэ гэдэг дээр ямар юм ямар хүн таалах вэ гэдгээ одоо оноож өгнө гэсэн үг. Тухайн урьсан хүн. Тэгэхээр дараагийн дугаарт би эцгийг урьж байна. Эцэг trader. Тийм үү? Би C trader-ыг урьж юу. C. За. Тийм үеийн зал. Би за Нурпачааг урьж. Нурпача тий. Trader Нурпача. Окей. Тэгээд тэгвэл Нурпача урилгыг минь хүлээн аваарай. Урилгыг гурыг одоо урьж байна. Тэгээд урилгыг найрсгаар хүлээн авна гэж найдаж байна. Тэгээд энэ дугаарыг үзсэн хүмүүстээ маш их баярлалаа. Баяртай. За баяртай.